Би бол хязгааргүй хүч чадалтай. Би амьдралыг эрхшээлдээ оруулж дотоод бүтэц энергийн зарчмыг ойлгодог. Хамгийн их хүч болох хүссэнээ өөртөө авч чадсан. Баярласан, догдолсон, хайрлуулсан, хүндлүүлсэн мэдрэмжийг авч байна. Учир нь би бусдад энэ мэдрэмжүүдийг хязгааргүй ихээр бусдад өгч чаддаг. Би өөрийн онцгой ур чадварыг олсон бөгөөд түүгээрээ зөв зүйлийн төлөө ашиглаж байна. Надад бүх зүйлс байдаг. Би үргэлж хүссэнээ авч чаддаг нэгэн оршихуй юм. Надад заяагдсан тэр агуу хайр, надаар дамжуулагдан ирж байгаа тэр мэдлэгийг би энэ ертөнцөд зориулан ашиглаж байна. Би бол хайр, би бол энэрэл, би бол хүч, би бол ертөнц, би бол энерги. Дотоодоос гарч байгаа бүх илэрлийг чөлөөтэй урсган гаргаж байна. Яг одоо би юу хийж байна? Түүнийгээ улам их хайр, ур чадвараар хийж байна. Энэ бүх зүйлийн утга учирыг бага багаар ойлгуулж байгаа ертөнцөд талархаж байна.